хэллийн төслийг бол дэмжиж байгаа. Тэг өнгөрсөн парламентын үед бас энэ хэлц хэсгийг байнга ороогоор ярьж исэн. Тэгэхэд хуулийн төсөлтөө бол танилцсан. Гэтэ энэ одоо визийг бий болгох гээд байгаа дээр сая ус сайдын хэлж байгаа саналыг бол дэмжиж байгаа. Тэр урьдчилсан байдлаар мэдээлэл тэр тухайн иргэний түүхийг хүлээж авах. Гэхдээ үүн дээр энэ хуулийн дээр нь өчигдөр яг тэр банкны хуулийн дээр орж ирж ирсэн байхгүй. Гадаадын хөрөнгө оруулалтыг татах тэр дата клауд орчинд мэдээлэл солилцох эрхийг нь хуулиар нээхгүй бол энэ нөгөө мэдээллийн аюулгүй байдалтай холбогдоод ингээд гацчих юм бил. Тийм учраас тэр нөгөө дата клауд орчинд мэдээллийн буюу зөвхөн сервер дээр биш клауд орчинд үүлэн технологийн төвшөнд хүлээж авахыг нь нээж өгөх саяны тэр API-ийг хэрвээ хэрэгжүүлэх гэж байгаа бол энийг нэг зөв томьёолох бол болохгүй юм хуулийн дээр. Тэгэхгүй бол дараа нь хуулиар зөвшөөрөгдөг асуудал болох юм бил. Өчигдөр яг тэр гадаадын хөрөнгө оруулалт тэр яг энэ асуудал яригдчихсэн шүү. Тэгэхээр энийг анхаарах хэрэгтэй байна. За хоёрт бол тухайн иргэний мэдээллийг одоо хүлээж авснаараа бид нар ус тэр түүхэн дээр ажиллах шаардлага үүсэж байгаа учраас энэ e-визийг олгоход бол дэлхийн ихэнх улс орнууд нөгөө блокчейн гэдэг байгаа технологи дээр энэ e-визийг бүртгэлжүүлж байгаа. Энэ бол зөвхөн нөгөө давтагшгүй өгөгдөл хурууны хээгээр биш, зөвхөн QR кодор таниулахтаа биш, блокчейн дээр. Тийм учраас улсын бүртгэлийн хуулийг хилдэж хахад өнгөрсөн парламентын үед би бүр онцгойлж бүртгэлийг та нар хараад бус кодлогдсон технологи суурилж бүртгэнэ гэд зарчмын зөрүүдөд санал ороод бүр батлагдсан. Тэгээд дараа нь баасан дорж дарга битүүр тэр хуулиас тэр үгийг бүр олж хараагүй штэ. Тэрийг тамгын газар хайцсан юм уу? Эсвэл хин нэг нь зураа хийцсэн юм уу? Хараад бус кодлогдсон технологи суурилж бүртгэнэ гэдэг үгийг л оруулахгүй бол дараа нь энэ гадаадын иргэдийн мэдээлэл алдсан болсон гэдэг том асуудал руу орно шүү. Тийм учраас энэ мэдээллийн аюулгүй байдлын хуулийн дээр ажиллаж байгаа хувьд хууль зүйн ам энэ дээр анхаар байна. Хоёрт бол за одоо олон жил бид нэг манай жуулчны тоо өсөж байна гэсэн мөртлөө нөө жуулчт нь орж ирээ мөнгө оруулдаг уу мөнгө аваад гарчдаг гэдэг нэг хятад хэдэн барилгачдын ажлыг талаар л бухимдаад байгаа шүү дээ. Нэг өнг үзэмжээр шийдчихдэг гэдэг. Тэр энэ дээр одоо ямар онцгой анхаарал тавьж байгаа юм бэ? Өнөөдөр энэ ажиллах хүчийг оруулж ирж байгаа нөхцөл чинь бол энэ хөдөлмөр эрхлэлтийн санд тэр хөдөлмөрийн үйлсний доод хэмжээг хоёр дахин нэмэгдүүлснээр тэнц хэмжээний төлбөрийг нь төлөөд яваад байдаг. Гэтэл нөгөө хятад нөхцөл чинь бол 90 хоногийн визтэй орж ирчээд барилгын компанид ажиллаж мөнгө аваа гарчдаг. Тэр сам манд мөнгө төлөх байтугай энд 5 цаас үрэх байтугай мөнгө аваа гарчдаг. Гэтэл хамгийн харамсалтай жишээ бол өнөөдөр төвдөд 3 сая жуулчин жилд ирж ийн гэж бодоход тэр жуулчид бол сард одоо бараг $500 дунджаар зарцуулж байгаа. Тэгэхдээ манад 500 мянган жуулчин жилд ирж байна гэж бодоход $100 хүрхгүй шүү дээ. Тэгэхээр жуулчдын тоо өсөд байна гэдэл байдаг. Тэ энийг ялгаж чаддгүй. Тэр энэ хідэн одоо жуулчин нэртэй ажиллагчдыг юу яах юм бэ? Тэр энэ дээр ямар нэгэн өөрчлөлтүүд хийх бодол санаа байна уу? За дараагийн нэг асуулт байна. Тэр дараагийн асуулт бол за манай энэ гадаадын иргэд одоо манай улсад амьдарч байгаа одоо Монгол улсын иргэд гэсэн мөртлөө нөгөө Америкийн иргэн болцсон хоёр иргэншилтэй юм шиг яваад байгаа нэг нөхдөл биш үү? Одоо хоёр иргэншлиг давхар иргэншлиг Монгол улс зөвшөөрөөгүй мөртлөө Америкийн паспорттай тэгээ Монгол улсын харьяалалтай нэг ийм нөхдөл. Тэгээд наа чи нөгөө хил ам гараад байгаа Америк тааус авчлаа гэдэл ингээл одоо үр хөөгтүүдийнхаа нэр дээр тааус маавс авч өгчдөг. Нөгөө нэг авилгалтай холбоотой. Тэгээд нөгөө хүмүүсийг нь хэрэг үүсгэж шалгая гэхээр наа чи Америкийн иргэн гэдээ тухайн улс нь хамгаалаад байдаг. Хоёр улсын иргэн альбан бусаар тэгээд хоёулаа паспорттай. Нэг ийм нөхцөлд одоо маш олон болцсон байна шүү дээ. Тэгэхээр энэ асуудалтай яаж тэмцэх юм бэ? Ер нь давхар иргэншлийн асуудал дээр ямар байр суурьтай цааш та байх юм бэ? 83 давхар иргэншил дээр за Нямбатар сайд би учрал гишүүний хоёр асуусан асуултанд хариулъя. Нэгдүгээрт манайх одоо албан ёсоор давхар иргэншлийн асуудлыг бид түлэн зөвшөөрөхгүй байна. А цаашид бид нар энэ давхар иргэншлийн асуудлыг ер нь нэлээд өргөн нийтийн хилцүүлэг зохион байгуулж энэ асуудлыг эргэж бас харах цаг нь болцсон. Монгол төрсэн, Монгол улсын иргэн, гадаад улсад хөрөнгө оруулалтын одоо хөрөнгө оруулалт хийгээд тэндээд бас харьяал иргэншил оршин суух эрх авцсан ийм хүмүүсийн асуудал нэлээд байгаа. Тэгэхээр энийг бид нэг талтаа өнөөдрийнхөө хууль тогтоомжид нийцүүлж нэг талтаа цэгцлэх зүй усны шаардлага байгаа. Энийг очирлогч хүндэж ярьж байна гэж ойлгож байгаа. За хоёрдугаарт энэ мэдээллийн аюулгүй байдал e-виз нэвтрч байгаатай холбогдож мэдээллийн аюулгүй байдлаа яаж хадгалах юм бэ?
Босод хуулиудаар энэ мэдээлэл хэлбэрийг яаж хамгаалах юм бэ гэдэг асуудал хөндөгч байна. Засгийн газар энэ 10 дугаар сард амжихгүй бол 11 дугаар сарын ихэр мэдээллийн аюулгүй байдлын тухай хууль, төрийн цахимжилтийн тухай хууль, өвөгдөл хамгаалах тухай хууль гэсэн юм гурван багц хууль өргөн барьхаар ингээд төлөвлөд явж байгаа. Төрүүн сэргэлэн генералын үгэндч гэсэн гарч ирсэн. Энэ гаднаас өдөрт хэдэн 10 мянган ийм кибер халдлагууд байнга явдаг. Тэгээ энэ кибер халдлагуудыг өнөөдөр хамгаалж байгаа газар бол төрийн цахим мэдээллийн сангийн орчныг хамгаалж байгаа газар бол өнөөдөр үндсэндээ тагнуулын ерөнхий газрын энэ кибер аюулгүй байдлын алба энэ кибер халдлагуудаас хамгаалж байгаа. Тэгэхээр цаашид бид нар энэ төрийн байгууллагуудын кибер аюулгүй байдлыг ямар түвшинд яаж хамгаалах юм? Мэдээллийн аюулгүй байдлыг яаж нууцлах юм? Тэр хувь хүний болон байгууллагын мэдээллийг яаж нууцлах юм гэдэг асуудлыг энэ мэдээллийн аюулгүй байдлын тухай хуулиараа одоо ингээд оруулж ирэхээр засгийн газар ажиллаж байна. Энэ бол өнөө маргаашгүй өргөн баригдахаар ингээд төлөвлөд ажиллаж байгаа гурван багц хууль орж ирнэ гэдэг зүйлийг хэлээ. Дээр нь би энэ ажлын хэсэгт орж ирсэн манай яамны болон гадаад яамны нөхдүүдэд хандаад хэлье. Их хурлын гишүүдийн асууж байгаа асуултанд маш тодорхой хариулт өгөх хэрэгтэй. Тэгээ хоёр сандлын өөдөөс хард сууж байгаа хоёр би нэг нь толгой төхөөд нэг нь толгой сэгсрээ сууж болохгүй. Энэ бол бодлого болж засгийн газрын бодлого болж орж ирж байгаа мөнгөтшиг. Сайн зөргөө. Энэ бол засгийн газрын бодлого болж орж ирж байгаа. Та нар хувь хүний хувьд яамны байр суурийг та нар илэрхийлэхгүй. Сая мөнгө хөргөлөх шүү маш тодорхой зүйл хэллээ шүү. Энэ бол юу гэвэл ер нь ивиз рүү шилжиж байгаа тохиолдолд гадаадад хүмүүс томилж ярддаг энэ ширээ сандал нэмдгээ болио л гэдэг асуудал санал дэвшүүлж байгаа. Хоёр гэвэл томоохон урсгал ихтэй газруудад энэ визийг виз мэдүүлдэг гадаадын олон улсын компаниудтай хамтарч ажиллах тал дээр гэрээ хэлцэл хийгээч. Энийг нь илүү одоо гадныханд Монгол руу нэвтрж орж ирэх тоглоомын дүрм нь ойлгомжтой болно гэдэг ийм дэвшилтэд зүйл илгэр нэг нь үгүйгээд нэг нь тийм гэд тэг толгой сэгсэрч болохгүй. Тэгэхээр би гишүүдэд юу гэж хандаж хэлэх гэж байгааг бол энэ удаа энэ хуулийг маань хэлцэх асуудлыг маань дэмжиж өгөөч. Эний дараа ажлын хэсэг цайны орсон үг хэлсэн хүмүүс маань орж ажиллаад илүү боломжгүй болгож гарах тал дээр нь хамтарч ажиллая. Монгол улс илүү их гаднаас ажил жуулчлал хөрөнгө оруулагчдыг татхад энэ хуулийн одоо үүрэг оролт их өндөр байгаамаа. Тийм ч учраас Монгол улс e-виз гэдэг энэ зарчим руугаа шилжиж байгаа. А e-визээр нэвтрж орж ирсэн хүмүүс бүртгэлээ өөрийн биеэр орж өгөх биш. Өөрийнхөө одоо тэр байрлаж байгаа зочдлуудлаас өөрийнхөө байрлаж байгаа хөсөлсөн байрнаасаа энэ бүртгэлээ бас давхар хийлгдэг энэ дэвшил рүү явъя. Европ чигийн урсгалын жуулчд буян тухай Чингис хаан нисэх онгоцны буудлын дээр шууд ирээд виза мэдүүлээд ордог энэ боломжуудыг нээж өгье. Аялчлалын визийн тухайд томоохон урсгал ихтэй газруудад бид нар визийн мэдүүлгийн төвүүд эсвэл гадны виз мэдүүлдэг компаниудтай хамтран ажиллах замаар энэ харилцаагаа босронгуй болгоё л гэдэг. Хариулт очрол гүшүүний асуултанд за амар төвшин ганибалын амар төвшин гүшүүн асуулсан.